Ахвиажилтарго. Ихтэй. Мянган үнийг үлээх гэж байна. Кик туу. Та би чис тестэ балаалаа. Би ч юм тоогоч юм яаж унтаад өнгөрүүлсэн юм шүү дээ. За ингээд ажилтаас анхны өдөр халагдсан юм баг. Тэгтэл амралгийн ахааны махтай шимэгөө. Эдтэй мигор уцтай мундаг дээ. Таа гэж яан гэж. Миний нууц чарал дахааны махтай шимэгөө.